эмэгтэй хүмүүсийг цэцэгтэй зөөрлөдөг. Тэднийг магтах, урамшуулах тусам урагаж үндийж цэцгэлж гайхалтай өнгийг гаргадаг. Мэдээж амьдралд хэцүү зүйл их байгаа ч гэсэн эерэг сайхан зүйлсийг сонгон ярьж биевиндээ урам өгөхөөр энэхүү подкастыг амралтын өдөр бүр танд хүргэж байна. Өөрийнхөө эрч хүчийг эргүүлэн олж авч эрэх 7 өдрийг гялалзуулаад өгөөрэй. За сайн байцгаана уу эрх мэндэд сонсогчдоо. Дөлгөн подкаст маань эхэлж байна. Өнөөдөр та бүхэндээ эрэх 7 өдрийнх нь эрч хүчийг өгөхөөр гайхамшигтай мэдээллүүдийг бэлдсээр мартагч хоёр маань подкастаа хийх гээд сууж байна. За сайн уу мартагч? За сайн уу? Юу вэ? Таны юу вэ? За энэ 7 өдөр нь хэрхэн яаж өнгөрөв? Сайхан өнгөрсөн үү? Ямар өнгөрсөн? Оо энэ 7 өдөр чинь чухам завгүй байлаа шүү дээ. Хадам аа маань Монгол буцгаад тэгээд яг угаасаа л нөгөө явах төхөнгөч амар ажил ингээл дор дорсоо ундраал тий. Тэгээл айгуу завгүй ажиллаа нөгөө засврынхаа ажлыг дуусгах гээд дээрэс нь хамаатан сад найз нөхд гэрэгтэй урихан ураад тий. Гэх мэтлээ ингээд айгуу ажлууд давхцаад нийлэн завгүй байсан. Тэгээд хатан маман яваад ясны дараа нөгөө завгүй байсан болохоор гэр мэр ван айгуу мухаалцсан. Тэгээд засвраас үлчин цэвэрлэх энэ төр хийж амжааг байжгаа аавыгаа явсны дараа яг явсных нь өдөр юм байна. Өглөө аав яваад би өдөр ажиллаж тарсчихад орой 4-өөс орой баг 10 хүртэл гэрээ зэвэрлсэн бүр ёо. Амар олон цаг гэрээ зэвэрлсэн. Тэгэл нэг тиймэрхүү өнгөрлөө энэ 7 өдөр бол. Зя. За миний 7 өдөр чинь бол би яс штэ нөгөө. Тэгэл ясаа. Тэгээд sorry тасчихлаа. Тэгээд нөгөө яссан. Гэрээ тэгээд цэвэрлэлтэй нилээ их цэвэрлэгээсэн баггүй хэрэгтэйгүй маяалгаад үлийн хувцс одоо юу байдгийг хаях юм а хаяад тий гих мэтлэн нилээ санхууж их цэвэрлэсэн. Тэгээд тэрнээс нилээ одоо юуг ойлгосон бэ гэхээр өмнө одоо ойлгоод яваад идэг байсан ч гэсэн энэ удаад илүү баттгаж ойлгосон юу гэхээр нөгөө хүн чинь нөгөө нэг идэл хэрэглээл хувцас хунаар ид хогшил ихтэй байх тусмаа тунгүй шиг саас суулга ихтэй байх тусмаа тэрний хараар хог одоо маш томлуулд юм байна. Тэгээд идэл хэрэглэл ихтэй байх тусам хүнд одоо тэрийг цэвэрлэх гэж стресстдэг юм байна шүү дээ. Цагдаа зарцуулд юм байна гэдгийг энэ тэндээс ингээл зөндөө уншаал мэдээлэлтэй хэрэгжүүлэхээр яваад идэгсэн гэсэн энэ удаа би бүр амар зориг гаргаж хам юм ахихын хаяад бүр сайхан згслээл. Тэгээд ерөөсөл хүн аль болох цөөхөн хэлэл хэрэглэлтэй цөөхөн хуц хунар тий цөөхөн тарлахтай тийм байх тусмаа л хүн ингээд илүү сэтгэл санаа амраамалан тэрэндээ илүү дотоод стресс гэн арай бага. Тэгээд гэрээ цэвэрлэхэд хүртэл хөнгөн хэлбэр гэрийн ажил тэр нь төөртгэн арай бага ч гэдэм юм. Тийм санагтлаа. Тэгээд тэр мэдрэмж бас аюу гоё яла. Тэгээд тэрийг бас өсгөөчд маань хэрэгжүүлж амжаагүй байгаа бол бодоод яваад байгаа юм байл бас хэрэгжүүлж үзээрэй. Маш сайхан өдрөг болохоор юм байлаа шүү. Сонирхол дээр төвшөө бас нөгөө би ингийн амьдралыг сонгосон гэдэг номыг уншиж байгаа нөгөө минималистийн тухай. За. Тэгээ цаа чин завсраараа хаад нэг уншиж байгаа учраас нөгөө яг ямар хэсэг дээр нь яваад байгаа нь тодорхойгүй. Нэг их хэрэл жоохон гинт юм яриад нэг их хэрэ таг байж байгаа. Гинт нэг их хэрэ ажилла тараад ирэхээр тий яг аль аль хэсгээс нь хизээ нь яаж уншаад байгаа юм бэ? Тэгээд ямар ч хэсэн нэг яг хэрэглэгдэх хэсэг нь тодорхойгүй ирнээсээ авахыг хүсээд идэг штеп хүн ингээл юм арахаар хямдарсан байхаар ч юм уу эсвэл хизээ нэгэн цагт надад хэрэг болж ил таараа эдэр гэл юм авахгүй дидэг штеп. Манай төвшөө жоохон тиймэрхүү замтай байхгүй. Тэгээд юм тийм ч юм хэрэгтэй, ийм ч юм хэрэгтэй гэт тэр нь яг ингээл одоо бүтэн жилийн хугацаанд ятач 10 удаа ашиглах биш. Нэг хаад нэг ашиглахдаар юмнуудыг л ингээл энэ хэрэг болж ил таараа. Монголд очих юм бол хэрэг болно ч гэдэм үү. Тэгээл ингээл авах гад идэх гэсэн хэрэг. Тэгсэн чинь ашгүй нөө ном уншиж байгаа учраас саяхнаас яриад исэн чинь харин яач илээ. Одоо би авах юмнууд дээр айгу цензуур тавиад яг энэ миний амьдрал өдөр тутамд маань баян одоо надад хэрэгдлэгдэх үйс мөн үү биш үү. Хэрэг хэрэгдэхгүй бол яг хэрэг болохоор нь л авъя. Одоо
тэтгэ хэргэлж магадгүй жилийн дараа эсвэл Монгол төчгөөрөө хэргэлэн ч юм уу ингэж бодлогоогөр яг ингээд надад өнөөдөртөө ойрын хугацаанд хэрэгтэй байна уугүй юу гэдгээ ингээд бодох ёстой юм бэ нэлээ гэдэг айгүй өргөд ярьж бид тодроо ёо ашгүй те бид бол яг ингээд битээр заримдаа ингээд тэгж алдаж авсан юмнууд их байдаг хөөхгүй тэгээд тэр нь ерөн хэрэглэхгүй таалахгүй дийлэн хүн тэгдэг угаасаа тэгдэг байх гэж би угаасаа айгүй ихтэлтэй бодож байна үнэхээр л маш минималист л хүн биш л болов. Иши хүмүүс хямдрал хараад ч юм уу, сэтгэл хөдлөл тахтаа хэрэгжиж магадгүй юм. Бидэнд орж ирсэн ч юм уу. Яг амьдрал маш чухал хэрэгтэйтэй биш зүйлүүд гэр зүүндөө байдаг. Хаяа хайж болохгүй. Маш тайвтай хаяад, хайхын хаяад бас энэ ч нөгөө нэг зарж болдог. Хожим юмнууд зардаг сайтууд дээр бид зархын дараа хаяхын хаяад Монгол хэрэгтэй гэж үзсэн юм явуулах нь явуулаа гих мэтлэн. Заахан зөвсөлч авсан. Тэгээд цааш цааш та шинээр худалдаа авалт хийхдээ бас тэр талаар бодож үзмээр юм билээ те. За яг энэ миний тэнгууд чинь одоо нөгөө нэг би жишээлбэл хайж байгаа юм дотор миний одоо те хөдөлмөрлж олсон мөнгөөр авсан юм яа штэ. Тэгээд бүхэл юм үнцэнтэй бүхэл юм мөнгөөр бодлоо шуужаа. Гэтэл би нөгөөтгөө сүртэй хэрэгэлж амжаагүй ингээд харсараа 2 3 жил ч юм уу жил болоо уйдаа тэгээд хэрэгцээгүй болоод хайлаа. Тэгэл би мөнгө хайжин л хэцүү. Тэгэхээр хүн чи яг тэрний хараар дараа дараагийн удаа худалдаа авалт хийхэд үнэхээр өөрчлөгдсөн юм лээ. Тэр бол над дээр өөрт маань айгүйх ажиглагдчихаа. Яа. Зя тийм сонинтай юм байна. За надад нэг гоё сонин байна. За. Би сайн ба маа найз хүмүүс маань надаас төрүүлээд төрөх хугацаанаас нэлийн төрүүлээд төрчихсэн. Тэгээд сайн. Нөгөө охин ч юм уу? За. Тэгээд сайн нөгөө хүүхдийнхээ нэрийг хэллээ. Би хүүхдээ нэрийн цаасад цочлоо. Үгүй яа ч нэг адилхан нэр амжсан. Гүг охинтой болсон. Тэгээ охиноо дөлгөөн гэж нэрлсэн байна. Оо ари гүр гэдэг. Тэгээ би ямар гоё юм бэ гэдэг. Миний сайн найз тэгээд охиндоо 3 хүүхдтэй баг хүүхд охиндоо дөлгөөн гэдэг нэрийг өгсөн гэж ярьжий. Тэгээд том хүүгийн талаараа төвшин гэдэг байхгүй юу? Ай сонин тэгээ таарчсан. Албаар бол ингэж тааруулаагүй зүгээр тэгээ таарчсан. Тэгээ том хүүгийн төвшин дараагийн төвшиг гээд тэгээ одоо төвшин төвшиг дөлгөөн гээд хүүхдүүд дандаа ийм тайв амглан зөөлөн гэсэн утгатай. Тэгээ би нөө маадраад за наа дөлгөөн гэдэг чи яг нэр шигээ байдгүй шүү. Урталт нь хөө залгаа хөдөлгөөнтэй хүүхд толлын шүү гээд тоглолоо. Тийм биш тийм хөдөлгөөн. Тэгээд яг чи надад өөр аюу гойсон нэгцсэн. Яа тэлэр миний сайн найз ингээд өөрийнхөө бага хүүхдтэй. Жишээлбэл одоо би сайн найзынхаа нэрийг өөрийнхөө хүүхдэд өгсөн бол манай найзад гисэн гой санагддээ штэ. Аха. Тэгээд яг тэрэн шиг надад аюу гойсон нэгцсэн. Оо ямар гоё юм бэ ингээд миний нэр бага охиныхаа нэртэй ингээд аталхан багчаа өстой гоё юм аа. Хүн чинь мэдээж л хүүхдтэй сайн сайхныг бэлэгдээл нэр өгж байгаа штэ. Тэгэхээр миний нэр бас тэнцэнг явж яана гэсэн надад нэх гоёс нэгдэл. Тэгээл ой дөлгөөнгөө гоё нэр өгсөн байх гэж бодчихсон. За ийм сонтой. За та хоёр сониноос нөгөө охиныхаа нэрийг үү? Ярихгүй ярихгүй. Батаггүй байна. Тэр нэрийг дараад ярьж боо инээдэн болох байлгүй. Окей. Юу нэг тийм ярихаар яг нөгөө нэг тэр нэрний өчрийг мэдж байгаа хүмүүсийн царай гажин болоод би өчгдөө цогоо тэлсэхгүй нөхөртөө өчтрэл хэлж байгаа юм. За. Тэг би ерөөсө хилээгүй марччихсан чи манаа нөгөө охин. Аваа гэж ярьчихсан ээ дөлгөөнийг ингээ бэбинь гарч ирээд нэг тийм нэр өгөн үгээ хэлсэн чинь итгэхгүй аймаг бүр ч шокны дараа гараад нэр юм уу гэж байна уу тий асуух шаардлагагүй царай шууд асуулт байгаа байхгүй би тэр нэр гэж хэлсэн чинь бүр гай ёо нэт нэр зя би бас яла ойрт нөгөө нэг номоо уншаад тэгэл маш гоё мэдээлэл олсон. За тэр мэдээлэл санайчин дээр хуваалцчих гэж удаад. За. Аа айгүй сонирхолтой юм билэ. Би манайх ингэж ярьдэн штэ. Ихэнх хээр алаг бол хүн шир алаг гэд. Тэгээд аа юуны ээж аваах нь одоо эцэг гээхийнх нь өвгд эцгийнх нь зан авир удамшдаг уу гэж хүмүүс их ярьдаг те. Удамшдаг болов уу яадаг бол гэд. Та энэ тал дээр юу гэж боддог вэ? Аа удамшин гэдэг ачаа тэрнээс шинэ нэг гэр бүлийн хүмүүжлэр дамжиж бол биш. Өө мэдгүй. Үлгэр дуурайлаараа биш. Гэнэр удамшин. Аа за би гэнэрийг ярьж байгаа шүү. Гэтэ яг хүмүүс айл алгаар нь ойлгосон ч яг. Ерөнхийдөө бол тэр нөгөө өвөг дээдсийнх нь зан. Одоо эмээ өвөг. Яг гэнэрийн удамшин гэвэл
зарим айлын одоо аав ээжийн шал ундаа бахад ингээд за жишээлбэл манай дөрвөн хүүхдтэй яг л та бас зарим талаараа төстэй ч гэсэн манайч дүнэр чинь бас зарим талаараа бүртгэсэн ундаа шүү дээ. Тэр ген гэхээс их санаа. Зүгээр гэр бүлийн хүмүүжлийн хувьд бол үлгэр дуурайл аав ээжийн багаас нь ямар ингээд нүдэн дээр нь яаж харагдаж, яаж хоорондоо харьцаж, яаж одоо байдгаас нь болоод хүүхдэд нөлөөлөл олгоч болон тэрнэр санал нэгэн. Ген гэдэг дээр бол ястой яг нарийлж мэдэхгүй нэ. Гэхдээ тодорхой хэмжээнд бол бас байж байх магадлалтай. Генээ дагаж. За тэгсэн чи энэ талар бол маш олон зуун жилийн хугацаанд сэтгэл судлаачид болон тарих судлалдаг хүмүүс эрдэмтэд энийг одоо судалж байгаа юм байна л да. Одоо болтол. Яг 100% та бүх юм төс тас гэдээ бол хариу гарчаагүй. Гэхдээ судалгааны ихэнх дүнгээр бол хүний зан авир генэс генд удамшдаг юм. Тэгэхээр одоо жишээлбэл ээж аваасаа ээж аваагаа хараагүй ч юм уу те эсвэл ээж автагаа хамт өсөөгүй байсан ч гэсэн тэр хүнд эцэг хээсэн тодорхой хэмжээгээр зан авир одоо тогтож удамшдаг юм байна генерээ дамжуулж. За тэгээд энүүнийг хүн дээр болон амьтан дээр маш олон төрөл дээр судалгаа хийсэн чинь батлагдсан юм байна. Тэгээд хамгийн одоо боломжтой хувилбар нь бол амтан дээр хийх юм бол илүү богинохон хугацаанд энэ судалгааны хариу гарсан л юм байна л да. Хүн дээр хийхлээр чи энэ чинь маш олон үеийг давах хэрэгтэй болно. Тэр бүхний үржил судалгаа хийсэн байх хэрэгтэй болно. Тэгээд нөгөө эрдэмтэд бол одоо хүртэл энийг судалсаар байгаа. Яагаад тэгэхээр нөгөө олон үеуд маран судалж байгаа чинь яг баттай 100% хариу нь гарна. А тэгээ ихний хэлцэнд бол одоо богинохон настай амьтнууд дээр судлахад бич мич одоо тий яг бидэнтэй адилхан энэ дунд хэсгийн тарихтай тарихны өвчлөний ойролцоо явах гэдэг одоо ийм амьтдууд дээр судалгаа хийж үзчихлээ. Тэгээд нэг одоо амьтан жишээлбэл гупи гэдэг нэг загсны тухай ярьсан байсан. Тэгээд тэр загсан дээр судалгаа хийсэн чинь тэр загсны одоо зан авир нь удамшдаг юм байна бас. Тэр загс болохоор одоо махчин загсгүй тийм голын хэсэгт амьдэрдэг юм байна л да. Анхнаасаа бүр дээр үеэсээ одоо тэр загас ингэж үржиж үүсэж бий болсон нутагшсан тэр усны хэсэг нь яг махчин загасгүй тийм газар байдаг юм байна. Тэгээд тэр загас нөгөө айгүй тийм тайван өсчихсөн. Ямар нэгэн аюул тэмцэлтэй одоо өрсөлдөөлж мөсөл ами аврах гал гарах гал янз бүрийн хичээгээд ямар шаардлагагүйгээр айгүй тийм тайван амьдралаар өссөн. Тэгээд тийм загасыг нөгөө араат нь одоо махчин загастай тийм хэсэгт ингэж нөгөө үржүүлгээд амьдруулан гут яг нөгөө нэг удмын зан байгаад байна гинэ. Ямар ч одоо нөгөө тэр газар өсөөд байгаа юмнээсээ л нөгөө тайван угийн тайван ангааж хаал ид бариулж идэвлдэг ч юм уу те. Одоо нөгөө тийм геннийх нь юу байсан гинэ. Тэгээ энийг маш олон талаараа судалж үзээд тэр загасны тархины одоо тэр нөгөө юм уу одоо маш олон талаас нь судлаад загас маань өөрө тэр загас маань богинохон стайс учраас энэ судалгаа нь ингэж гарсан юм байна харин. Тэгээд за одоо тэгвэл одоо нэгэн тал одоо ээж аваасаа тодорхой хэмжээгээр гений ингээд юм автгийм бол энэ нь ингээд тэр чигтээ ингээд үргэлжлээл гэдгийг болов эсвэл хүн өөрөө өөрийгөө бас өөрчилж болтгийм болов жишээлбэл муу зүйлийг нь ээж аваасаа одоо эцэг өвөд эцсээс уламжилж болно шүү дээ хүн те. Тэгмээ тэр чигтээ одоо ингээд удам муутай алчна гэсэн юм ойлголт хүн төрч шүү дээ. Уу яна тэгвэл юм нь ген шүү дээ бол жишээлбэл одоо архичин одоо англи амар тийм юутай хүнээс хүүхд гарлаа тэрний хүүхдийн хүүхдүүд ингээ удамшна гэж юу гээл гайхмар шүү дээ. Тэгсэн чинь энэ нөө зан авир нь генерээ дамжуулж дараа дараагийн үеүүдэд удамшдаг хэрнээсээ орчингийн салчих юм бол өөр газар авчих юм бол тэр газар та зүр зөвхөн загасны хувьд 20-од орчим жилийн дараа зан авирт нь өөрчлөлт орж ийн гинэ. Тэгэхээр өөрчлөгдөх боломжтой гэдэг юм. Гэтэл хэсэг хугацааг үеийг давж туулдаг юм байна гэдгийг эрдэмтэд тань наталсан байна. Тэгээ энүүгээр юу хэлэх гэдэг аа гэхээр хүн дээр бас ингээд нөгөө нэг ихэнх хээр алга бол хүн шир алга мэл гэл ярэгддэг шүү дээ. Яг тэрэн шиг одоо эцэг гэхтрээ үеүд өвгдээцээс нь уламжлагдаж ирсэн гений зан авир зан араншин болвол хэсэг хугацааны дараа шинэ орчинд байх юм бол тэнцэнэ үеүд нь өргөжлөл байгалах юм бол одоо өөрчлөгддөг юм байна. Жишээлбэл бид нар хуучин нүүдэлчин хүмүүс байсан бол одоо ингээ үе удам өнгөрөхийн хэрээр бид нар нүүдэлчингийн сүлдсэн энэ нөгөө зан авир юм уу байсан бол магадгүй тэр нь одоо ингээд отооны үед одоо өөрчлөгдөд ингээд өөр хүн өөр тийм суурин гэдэг рүү одоо шилжээд орох орхоос өөр аргагүй юм одоо юм би болтго юм байна гэдгийг эртөмтөд баталж хэлсэн юм байна. Энийгээ амтнууд дээр туршиж эхлэх туршилтууд нь амжилттай болсон юм байна. Нөгөө нэг гупигээ даа загас чинь нөгөө ангаас юм тайван байгаад тахлаар нөгөөдгөө чинь махчин загастай юмнуудад
байшуулад амьдруулаад тэнцэн байлгасны дараа 20 орчим жилийн дараа тэр загсны үр удмуудаас эхлээд биеэ хамгаалдаг, зогтдаг. Өөр бусад яг адилхан нөгөө нэг тэр усанд голонд байдаг номхчин загсаас цухтаад тэр загснуудын зан авируудыг гаргаж эхэлсэн гинэ. Тэгэхээр яг л энэ шиг хүн дээр бас энэ судалгаануудаа ингээд хоёр тал зэрэгцүүлээд хийхэд хүн дээр бас ингээд өөрчлөлт гардаг юм байна гэсэн юм судалгаа олж үнсэн. Тэгээд би манай сонсогчдод бас сонирхолтой байж магадгүй гэж бодоод ярьлаа. Зия, тийм юм байлээ шүү. Тэгэхээр манайхан хүн хизээ хүн хизээч өөрчлөгдөхгүй, хинзээч хэвгүй гэж бас бодож болохгүй юм байлээ. Зия. За таны энэ саний өнгөрсөн 7 өнөخت бас олж мэдсэн сонирхолтой урам болсон зориг орсон тэр сайхан үйл явдлууд байна уу? Юу нөгөө яасан? Та нөгөө юуны позитив Монголын нөгөө юу гэх юм хосын жар. А за. Сүүлийн дугаар хин блэ нэр. Оо яг үлсэгчээр. Тийо тэрийг чинь бүр үзээд уйлаад. Кристон хэр сэтгэл төрсэн маш сайхан дугаар байсан. Тэгээд яасан ч гоё гэр бүлөө, яасан ч ухаантай хоёул хоёлоо тий. Тэгээ ямар гоё үнэнгээсээ сэтгэлээсээ ярилцлага болсон юм. Энэ яг бусад нь ч гэсэн гоё л тоо. Гэтэ энэ дугаар надад илүүтэйгээр маш илүүтэйгээр хүрсэн. Тэгээд энэс айгүй хурам болсон. Эхнэр хүн яах ёстой юм тий. Нөхөр хүн бас яаж одоо байж амьдрал гоё байх юм ч гэдэм үү. Гоё гоё жаруудыг ястаа өмнө нь нөгөө нэг өрчнө хүмүүс юм сонсч ирсэн ч гэсэндээ тэр хоёроос өмнө урд хавж сонсч байгаагүй тийм жарууд бас сонссон. Тэгээ нэрээ тийм байна гэж бодоо штэ гоё. Одоо яг тоочлоод хэлэхэд хоёлаа ярьжсэн ш нөгөө хүмүүс зүгээр хүүхдтэй хадгаламж нээдэг бол тийм ирээдүйд хүүхдтэй хэрэгтэй гэж хүүхдтэйхээ нэр дээр нь хадгаламж хэвчлэн нээдэг бол энэ хоёр өөрснийхөө нэр дээр хадгаламж үүсгээд эцсүүлд нь хоёулаа хөширсэн хаана хүүхдтэй нэрмээс дараа болохын тулд өөртөө тэмгээр амьдрахын тулд өөрснөд хадгаламж нээм гэдэг нь бааш аюул сонирхолтой байсан. Жишээлбэл анх удаа л би энийг сонсож байна. Нэр яагаад ийм байж болохгүй юм гэж би л бодсон. Тэгээд маш сайхан урам зориг авсан, ухаарласан. Үнэхээр сайхан дугаар байсан. Тийм олон хүмүүс хаал нийлэх ха сонссон хүмүүс. Тэр бас өстой гоё дугаарласан. Эвлүүлгийн хийгээд суучихдаа төвшөө өөрөө уйлхаал тэг эвлүүлгийн хийчихдээ. Өмнө нэг ярилцаа уйлцсан заяа. Тэгээд дараа нь тэр бичлэгээ үзэж нөгөө эвлүүлэг арт наймаа гэж янзлж байгаа штэ. Тэгтээ өөрөө нүдэн дэлгэс хийлгэнцэл ёо ийг гэл байм бай. Чи яг юм дээр уйлаадсан уу тий? Би яг нэг уйлаалсан би тэгэл улаан цай хүн гэл хамгийн маяг удлаа ярьж хат нөөдөөс нь аа гэл уйлаадтай нэш амир бие барайлсан нэрээ нууцхан нөлөөмсөн урсгаал тэр нөлөөмс урсцараал яг ирүүний доор ирээд туслаад тэгээд ирүүний ха дуутыг л арчаад байгаа юм чи хүмүүс гайхсан багтай хүн уйлахаараа нэрээ ярьчихлаа тэг юм тэр хэсэг үнээр сайн гарсан лээ тэг хүмүүс маань завтай бол үзэж амжаа хүмүүс ал үзээрээ үнэхээр зүгээр өчнөчл тийм юу гэсэн тэг гисэн шиди өөр янз бүр юм ашиг суусаас барыг тэр ганц та нэвтрүүлэг үүсгэдэг хүн өчнөө юм ухаархад гой өгөөчтэй нэвтрүүлэг болсон мөлий YouTube руу ороод Positive Mongolians гэж ороод Хасим Жор гэдэг категори руу нөрөх юм бол хамгийн сүүлд орсон зайч хиддэг дугаарлаад юугийн санахгүй нь дээр нь нэр нь байгаа Огийн үлцэн гэсэн нэртэй байгаа. Тэгээд тэр Хасим Жорыг манайхан бас заавал үзээрэй. Бид хоёр бас тэр Хасим Жороос маш их зүйл ойлгосон. Тэгээд маш сайхан хүмүүсийг таньдаг болсон даваш баяртайгаа. Тэгээд энэ хосыг маань санал болгосон 2-3 хүмүүс бэс мессежэр. Тэгээд тэдгээр хүмүүстэй маш их баярлаа. Тгийгсэн бол өнөөдөр тэр хүмүүсийг бас олж ярилцлага хийх боломжтой олдохгүй байх байсан байх. Тэгэд ийм гоё санал явуулдаг, мессежээр явуулдаг хүмүүстэй маш их баярлаа. Одоо тэгэд наа Хасим Жорын чинь тухай дахиад нэг юм ярих гэдэг юм аа. За, за. За, тэгсэн чинь 80 гарсан настай. Хоёр эмээ өвөө. Оо, чи нөгөө санал асуулга талцуулсан тий. Би бол зүгээр 100% дэмжиж байгаа тэр. Үнэхээр гоё. Тэр хоёр эмээ өвөө юм аа хоёр маань Хасим Жор дорсон. За яваад бичлэгээ хийцэн. Тэгээд утгагүй бичлэг маань тавигтна. Тэгээд 2 7-ны дараа яг хуварийн дагуу тавигтна. За тэгээд эмээ өвөө эмээ хоёрын зүгээр хальт сонирхол сонирн болгоё хэлэхэд. За. Манай өвөө эмээ хоёр саяхан одоо хэдхэн өдрийн өмнө очир эрдэнэ хурим хийсэн юм бэ?
Нөгөө за. 60% 60-аас дээш жил хосолсон одоо амьдэрсэн Амьдэрсэн. гэр бүл очир эртний хором гэж хэлдэг юм байна Монголд. Тэгээд эмээгүй хоёр маань 60-аас дээш жил хамтдаа амьдэрсэн гэд саяхан ингээ үр хөөхтүүд очицээ одоо бүгд нийлээд эмээгүүдөө очир эртнийх нь хормын хийж өгсөн юм байна. Тэгээд хормынхаа тухай ингээ ярин заяа нэвтрүүлгээр амирг өөр гэдгсэн чинь 5 давхар тоорт байсан гинэ. Сая одоо энэ очир эртний хормын дээр тий. За. Тэгээ эмээ болохоор өөрөө алт шагнал авсан. За хөдөлмөрийн гавьяаны блүү ян уучлаар би нөгөө нэг юуг нь халиод ийж магадгүй. Өвөө болохоор алтан гатс одоо авсан юм байна. Өнгөрсөн жил. Тэгээд өвөө болохоор баяраа тэмдэглэсэн. Эмээгийн яг энэ жилийн баяр нь давхцсан. Дээрээс нь энэ хоёр маань бас ингээм хамт амьдраа 60-аас дээш жил болчихсон. Тэгээ ийм юм байсан учраас өөр хүмүүс нь ингээд энэ олон баяруудын нэгтгээд очир эртний хормыг нь хийж өгё гэсэн үсэлтэй байдгээд эмээ өвөөгийнхаа өмнө нь эмээ хоёр маань залуутай хормыг хийж байгаагүй. Тэгээ ингээд очир эртний хормыг яг хормын гэрлэлэх ёслолын ортод оруулаад араас нөгөө нэг юуны цайлах нь болоод тэгээд тэр нэг үйл явдал дээр нь тоорт морт яг юу лээд энэ 20 болоход байдаг зүйлүүд байсан гэд. Тэгээд эмээ хоёр энийг амар жаргалтай баяртай ингээд бидэртээ хуваалцсан. За тэгээд энэ маань осын жараа уудахгүй гарна гэж зөндөө олон хүмүүсийн хайр нь хөрөх баха. Ста хөөргөн. Тэгээд би зөв санаанд гэжээд ээжэд энэ талаар ярихгүй юу? Тэгсэн чинь ээж болохоор сая өчигдөр өчигдөрх юм бас найзынхаа аав ээжийн бас 80 гарцгац уулсад. Очир эртний хормын бас болсон гинэ. Аа за. За хүүхдүүд манай хоёр очир. Ажлаа л хараатай шүү. За. За яри. Тэгээд ээж нь очир эртний хормын дээр очисон чи бас яг өөр хүмүүстэй. Тэгээд очир эртний хормын бас аюу гай болсон. Тэгээд яг л хормын ордонд ортгоор ордог юм байна. Таж гарч ирээд нөгөө хоёр маань дээлнүүдээ өнг өнгөөр сольж өмсөөд нөгөө нэг хормын зураг авахулсан байна гинэ. Тэгэд хормын яслалынх нь баяр дээр нь очисон чинь баярынх нь нөгөө эстраных нь үүдэнд нь эмээ өвөөг явахулсан зорогнуудыг угаагаад угаагаад тавьчихсан байна гинэ. Яг нөгөө залуу хосуудын хорм идэх шиг. Дээлтэй ингээ янз бүрийн байгаль давхулсан багхулсан гэлээ хөөх. Тэгээд цаашаа нь орсон чинь яг ингээл нөгөө тоглолт мөглөлт болоо л тий хамтлаг дуучтай болоо л эмээ өвөө маань тэнцээ суугаа. Гэтэл нөгөө хөшөөс суудж учраас ядрах бах гэд тустаа нэг эмээ өвөөд өрөө гаргацсан байна гэд тэг тийш орж бас амраад байна гинэ. Даралт маралт нэгсээ ядарч нэгэд. Хөөхий тийш тийм. Тэгээд тийчээ чинь маш олон хүмүүс очичихсан. Тэгээ яг л ингээл нөгөө нэг залуучтай өрөн болж байгаа аштай юм болсон гинэ. Тэгээд энэ бүх үйл ажиллагааг ингээд өөр хүүхдүүд нь бүгдөөрөө хуваагаад ингээд нөгөө юу үүрэгрээ хуваарлцаа хуваарлцаад эмээ өвөөгөө ингэж гоё насных нь одоо энэ сайхан хугацааг баярлуулж өгсөн ингээд ээжэс би асансан. Тэгэхээр энэ бол ингээд хоёр дахь нь. Тэгээ би сонирхоод за манай монголчууд чинь ерөнхийдөө дундаж наслалт жоохон та бага байдаг штэ. Даал ер нь даал гараал тэгэл 75 гэж явд юм лээ ш дундаж наслал. Тэгэхээр 80 гартлаа хамт амьдэрсэн гэхлээр чи аа мондөг усэд байгааз. Тэгээ очир эртний хорим тгийж их бас нэг тохоогод болоод идэггүй л ах. Дээр үед бол 10 идтэй байсан хүмүүсээс магадгүй 70 идэн насндаа очир эртний хормын идэл ах. Тэгээд энэ очир эртний хормыг юу н хичнээн хүмүүс идэм бол яа гэмэл гэж сонирхоод хайж үтсэн. Тэгсэн чинь жишээлбэл одоо 16 онд гэхэд одоо бас 3 жил өмнө жилд нэг удаа очир эртний хорим болсон байгаа байхгүй. Оо за. Тий, одоо хормын ордонд яг ингэж орч очир эртний хормоо тий батлуулаад ингээд яг үйл ажиллагаа хийсэн нь болохоор нэг кэн шиг хором билээ. За, тэгвэл одоо 45-аас 50 жилийн хугацаанд амьдэрсэн хүмүүсийг болохоор алтан хором гэж ярьдаг юм байна. Алтан хормыг жишээлбэл 16 онд 3 хүн одоо гэр бүл хийжсэн юм байна. Айгуу баг үзүүлэлттэй байгааз. Тэгээд мөнгөн хором гэдэг нь болохоор 20-с дээш жил хамт амьдэрсэн хүмүүс мөнгөн хором мэд юм байна л да. А тэр бол хайрцангуй гайгүй штэ. Гэхдээ л тэрийг 5 хосол хийсэн байгаа хөөе 16 оны байдлаар. Тэгтэл энэ 16 онд нийтдээ 1500-аас дээш гарвь одоо хүмүүс хормой хийсэн байгаа хормын ордонд. Энийн ердөө ингээл 3 5 1 гэхэн л одоо очир эрдэнэ алтан хором мөнгө хором гэдэг нь болсон байгаа хөөе. Тэгээ бусдын дандаа цалуу асуудын хором болсон байна. Тэгээд ингээ бодоод үзэхлээр нөгөө очир эрдэний хором гэдэг чинь ингээд хүн болгон хийж чадахгүй байх нэгт ийм хоёрт манай монголчуудын дундаж наслал маш бага байгаа байдаг учраас тэгээд энэ их ховор юм одоо зүйлээ гэдэг юм байна гэдгийг ойлгож авсан. Тэгээд энэ сайхан ховор энэ зүйлээ хийсэн ийм сайхан гэр бүл хос маань осын жорт орсон. Тэгээд утахгүй манай үзэгчид энийг бас үзээд хайр игдүн зэрэг хөрөх байх. Тэгээс сонин болгоод хэлэхэд ер нь бол жил болгоно л хөрм ойролцоогоор 1500 1800 орчим хүмүүс
ер нь 20 хэд юм бэл 20 ортод. Тэгээ манай 20 ортод чи өөрөө одоо ингээд 40 гаруй жил одоо үйл ажиллагаа нэгдснээс 40 гаруй жил 42 3 жил болж байгаа юм шиг лээ. Тэгэхээр жил болгон ийм гэд ингээд нэг 40 мянган 20 одоогоор одоо гэрлэх одоо 20 батлуулсан байдаг юм байна л та. Тэгэхээр манай Монголд бол бас айгүй их хүмүүс 20 ингээд хийж яг 20 ортноор ордог юм байна. Дээрээс нь ингээд ийм сайхан очирэрдний хөрөнг гэдэг ийм сайхан зүйл бас Монголд ингээд бас болоод байгаа юм биш үү? Яваа яваанд ирээдүйд те. Одоо бүр маш олон очирэрдний хөрөнг алтан хөрмөө хийдэг ийм хосууд гарч ирэхийг бас үүсэхгүй. Наслалт маань урцсаад хосууд маань олон жил хамт амьдраад. Тэгэхээр ийм сайхан мэдээг одоо дуулгах гээ наа. Иннэс би эмээ ууяраас л маш их урам авсан ёо. Ямар гоё юм бэ л гэж бодсон. Оо одоо тэгээд ярилтгүй байлгүй дээ одоо тэгээд тий 80-д наслахтай юу эсэхийг үцхөө гэх юм. Яг хөөхөн лээ. Яг маш их тэгээд тинтин жор тэр хоёроос гарах хэрэгтэй. Имэн ингээл юм хэлж байгаа юм өвөө нь хажуунаас нь үгийн цааш өгöd. Яг ингээд юм хэлтэ нэг ингээл ярьж байгаа юм өвөө нь хажуунаас нь энэ яг мартчиндаа гэсэн царайтай хажуунаас нь тэр ингээд нодраад гэлж хэлээд амир хөөхөн. Хөөхөн. За тэгвэл 2 7-ны дараа орох хоорондоо үцх юм байна да. Тэгээд ийм гоё олон жил ингэж хамт амьдраа ёстой гоё гад. Одоо та хоёр жилэл 20 гэд одоо хэдэн жил болж байгаа юм бэ? За одоо яг би чинь нөхөртөөгөө хоёлаа. Ер нь бол 20 чинь юу лээ 11 он. 11 онд 20 байсан. Тэгэхээр 8 жил. За тэгээд 20 биш зүгээр нөгөө нийлснээсээ хойш гэж бодох юм бол 2005 оноос хойш штэ. 14. Тэр чинь бас л удсан мэн шүү. Тэгэл одоо та хоёр чинь тэгвэл яхан нэ штэ. 12 жилийн дараа мөнгө хөрмөө их нэр чи. Гэхдээ гоц би зур 5 зорилготой шууд. Чиний эрдний хөрмөө. Тэхийн тулд өөртөө маш эрүүл авах хэрэгтэй. Бие сайн бодох хэрэгтэй. Аль болох эрүүл хэрэг байж гэж өндөр насчилчтэй. Өрөвхөдтэй харагдаад. Тэгээ би яг нөө ээжтэй өчгдөр ярьж байгаа. Ээж өчгдөр тэр нөгөө очирдны хөрөнд явсан штэ. Дээжтэй хальт хоос нөмөнд хальт ярьсан чи ээж ингээ манай найзын ээж аав очирдны хөрөнд гэж ингээ 60 жил ингээ танилцсан. Нада гойс сонсогч юм чи хөрхи ээж маань 40 их юм асан байгаа ганцаараа хоцорч ирсэн болохоор тий. Тэгээ бас хөрхи ингээл бас хүн л юм чин одоо ингээ хань ижил олон жил болсон тэгээд ханаа ихт алдсан болохоор дотор нас жоох ингээл огшоол бас тийм л байсан бах та гэж бодчихлаа. Тэг тийм болохоор одоо энэ хажууд ханаас та асраад сувдлаад чадлынхаа аваар юу гэдэг одоо хайрлаа таламжлаад тий. Ингээд ингээл хоёр биенийгаа тэгээл аль болох өндөр наслчлаа. Очир эрт нийл хором хийх юм шүү. Тийм шүү. Тэг биевний хадлаа өөр хөвгтүүдийн хандлаа, өөрсдийн хандлаа бас хариуцлагатай амьдрах хэрэгтэй тий. Тэг угаасаа нөө өөр хөвгтийнхаа өмнө одоо бид нар чи эрүүл байх үүрэгтэй болчоод байна шүү. Эрүүл инф амглан байх үүрэгтэй. Одоо үүрэг ёстой болчоод байна шүү тий. Үүрэг шиг. Тэгэхгүй тэгээд хүүхэд гаргачаад тэгээд өөртөө бие хайрлахгүй яваад хэцээцтэй юм нь өвчин зовлон туслаа гэхэд өрөвхтэй ингээд хороод л хийдэр арх өөртөө явна гэж чам айгуу асар. Тийм амай ботсон ч юм уу тийм. Хамгийн чухал нь одоо чи хүүхдүүдийнхээ төлөө өөртөө бие гамдах хэрэгтэй. Яг үнэн. Хайртай хүмүүсийнхээ төлөө тийм. Тийм хайртай хүмүүс хандлаа зөвхөн өөрөөхөө. Иргэн тойрны хайртай хүмүүсийн төлөө өрөвхтэй хандлаа тийм. Их чадваргүйхэн хайртай хүмүүсийн хандлаа өөртөө бие би гамнастай зөвхөн өөртөө гой сайхан харагдах та биш өөртөө зөвхөн ирэл ах та биш гэж бодгооч нэрээ маш юм том үүрэг хариуцлага байдаг байхгүй тэгэл яг энэ сэдвийг ярингуут би ингээд нэг өгөлмээр болдог байхгүй нэг өгөлмээр нь юу вэ гэхэлэр хүн өөрөө худалдаж авч өөрийгөө хортуулдаг байхгүй хүмүүс за жишээлбэл хүн өөрөө хинч амрууц цутгаагүй хахад арх худалдаж авч өөрийгөө хортуулдаг хинч одоо яагагүй амд нь зоож өгөөгүй хахад тамхийг худалдаж авч өөрөө сарж өөрийгөө хортуулдаг. За тэгээд нөгөө нэг болсон болоогүй ингээ янз бүрийн одоо муу хоол хүнс тэрийг өөрөө сонгож худалдаж авч иддэг. Ингээл бүх юм дандаа өөрөө шилтгэлээд байгаа байхгүй юу? Тийм. Тэгээд тийм болохоор иймэрхүү зөвлөд дээрээ маш ингээ бодоод яг өөрөө худалдан авалт хийгээд өөрөө өөрийнхөө эрүүл мэндээ ирээдүйн наснаасаа ингээ хомсолж байгаа гэдгээ маш сайн ойлгох хэрэгтэй. Ялангуяа тамих арх хоёр бол хүний амьдралын дайсан зүгээр насыг тань багасгах нь. Тэгээд үр хүүхэдтэй ч юм уу хань ижилтэй хайртай ээж автгаа ингээ гэр бүл нь байсаар байхад тамигт даад арх ууж байгаа бол тэр ерөөсөөл за би идрээсээ төрүүлээд нэг тэдэн жилийн өмнө хүмээр байна л гэдгээ хүлэн зөвшөөрөд идэж ууж хэрэгжилж байна л гэж ойлгох хэрэгтэй гэж би бол боддөө шүү. Тийм шүү. Тэгэхээр тэр тал дээр манайхан бас бодоорой.
Зя. А, юу? Өөр, таны юу? Урам авсан юу гээрэй? Сонсөй тий. Тэгээ одоо тэ уран авсан чинь саяны хойлоо шүү дээ. Одоо нөгөө хасын жарын хоёр хасаасаа. За тэгээ дээрэс нэг юу уншижгаад мэдээ уншижгаад би ч одоо хөшөө хөшөлд байнгын мэдээ үзэл мэдээ уншдаг болчиход бас үгүй. Гоё шүү дээ. Гоё эдэн шүү дээ. Мэдээ үзэх. Жоох. Нэ мэдээ унш. Жоохон байхад мэдээ үздэг хүмүүсний хөшөө шиг санагдаад нөгөө ядаргаатай ингэж тийм мэдээний суваг болчихлоо. Тий. Цагийн үр гарахад байнгээл харин уулддаг байж юу гэн үздэг. Одоо л ойлгож байна. Одоо ойлгож эхэлж байгаа. Мэдээ л үздэгэд байдаг болсон байлээ ер нь. Тэгээд яг нэг мэдээ үзлээ л тай уншлаа. Тэгсэн чи яг хоо юу юм бэ? Нэг тэргэнцэртэй нэг залууг найзууд нь ингээд өөрөөд ингээд Европ аяга олуулсаар аялаад нэгэн хэдэн жил юм аялал хийсэн юм байна. Монгол юм уу? Үгүй үгүй. Америк усоо та гадаад иргэд басан. Тэгээ ингээд найз нөхөр их ингээд аялах аяга дуртай гэвч нөө тэргэнцэртэй явж болох аялах газрууд бас хийрэх байгаа лээ тий. Тэгээд найзууд нь одоо уул молонд авирах юм янз бүрийн ингээд нэм адл явталтай аялал хийх мэл тэр үедээ эсвэл хамгийн сүүлд жишээлбэл цагаан хэрэм очиж үтсэн. Тэрнээр ч юм бол тэгэл бүх шатмалтайгаа зөвлөн тэргэнцэртэй хүн чинь хэцүү шүү дээ. Тэгэхээр тийм тэргэнцэртэй хүмүүс өөртөө явах боломжгүй. Тэнгүүд дөрөнгөө эргэжтэй найз нь тог яваад нэгээд ээлжлээ бүрээд нөгөө найзыгаа ингэж явсан гэж аахгүй. Тэгээд тэрнээс урам зөндөөл хавлаа ямар ч тоо найз гэдэг чинь хотоо очирлах юм шиг санагдлаа. Тэгээд дээрэс нь яг би чинь нөгөө яг зааж 2 жилийн өмн юм уу? Манай нэг найз охинтойгоо ингээд бидэд манад хэсэг цуг амьдэрсэн. Тэгээ охин нь жоох юм нөгөө хөлний түнхний жоох асуудалтай. Тэгээд хаяада тэргэнцэр дээр суудаг байсан. Тэгээд яг охин нь манай хүүтэй ойрлцоо настай байсан болохоор манай хүү тэрээр хоорондоо айгүй гоё найзууд. Тэгээ манай нөгөө охинтой бас найз ингээд гурулаа гээд гуруугт гэртээ ингээд айгүй өөрхөн тоглоод бидэд яг 7 сар цуг амьдэрсэн. Гэтэл үнэхээр амар гоё мөрчүүдэй дурсамжтай гоё мөрчүүдэй цуг өнгөрөөсөн. Тэгээд хуучны хамаахан зургуудыг хараад найзуудыгаа санал, найзыгаа саналаа. Тэгээд дээрэс нь яг энэ тэргэнцэртэй энэ аяллалын хүмүүстэй холбогдлоо ашиглаад яг тэр тэргэнцэртэй найзыгаа уг нь бол ингээ хөлөөр явж чаддаг хгүй. Гэхдээ нөгөө удаан тэг хөлн дээр явах нь бол өөрт нь мөн. Тэгэхээр аль болох тэргэнцрээ хэвлэх хэрэгтэй тийм охин байхгүй. Тэнгүүд манай хүч харагтай байсан, нөгөө найз нь өстэй байсан. Тэгээд бид ийм ингээл гадуур аяух музей энэ төр үзэж одоо янз бүрийн үзэж харж их гадуур зугаалт гэсэн. Тэгэл явхаар заримдаа манай найз охин ажилтай. Тэгэл би ингээд нөгөө одоо 3 хүртээ нэгсэн даа аваал төмөр ор очил те метронд зугаал гих мичлээ ингээд хай явдаг. Тэр болгоны хэлхүүрхий би ч нөгөө жоох охиныгоо манай охин дөрөвтэй 3 нас гарамтай. Тэгэл охиныгоо хөтлөөл. Тэг манай хүүхрийн нөгөө найзгаа төрөөл. Тэгээд үүрж явтаа үүрж явж ясан. Алын удаа биш л те гадаа тоглох ч юм уу хаяада хөдөл нүгцэн гэтэн тэгээл эсвэл дугааны хаарц сундлаа л те найз байгаа хөл нүгдөө тэгээл суугаад явдаг бас гих мэтчлээ ингээд хүүгээрээ бас ингээд яад сууж илаа хөөрх юм найз хаан төлөө юм хөөрхөн сэтгэлтэй юм жоохон ч гэлтгүй одоо хүүх чинь бас хобби төрөхгүй хэвчээн тэргэнцэр төрөл явны бич бас хэцүү шүү дээ дээр нь хөлтөн хүн суцсан те 10 настай хөхд гих мэтчлээ ингээд зөндөө ингээд бас яг энэ аяллалын хүмүүс ингээд хүүхдтэй аян явдал ингээд холбогдуулаа бодход надаа хүүгээс ахгүй урам авахар зөндөө юм байла. Хүнд яг гоё сэтгэлээрээ ханддаг тийм. Яг сэтгэлээс хандаж чаддаг гэх юм уу? Аа тийм. Тэрнээс бас гоё урам авлаа. Тэгээд хөөрхөл ханагтлаа. Аа. Ямар гоё юм бэ тий. Тэгээд авуулаад найзыгаа аваа явдаг. Тэгээ яг чад өнөөдөр яг найз гэдэг нэртэй подкаст бод орсон нэг их хэлэх үү. Би яаж ч тэр чинь өглөө сонсон. Оронгоот нь л тэгээ шуу сонсчтай шүү дээ. Ажил дээр юм уцаар яриад тэгээ уцаараа нөгөө чихч зүгэл тэгээ сонсоол явчихтай. Тэгээ аюу сайн арамартагч хүн ингээл яг өдөр өдрөөр гопөр өдрөөр биш тээ юу. Бараг минут цагаар хүн ингэж өөрчлөгдөж хөгжиж явд юм оо хаашийн. Би бол өдөр сүлээдээ ингэж бодоод шүү. Мөн чи ингээл цаг тутамдаа мэдээлэл шинжлэхдээ шинэ өөр юмыг мэдэж аваад сураад ингээл явж байгаа шүү дээ. Ингээл одоо өчигдрийн төлгөн ингээл үргэлж өчигдрөөр байгаад тахгүй
өнөөдөр жишээлбэл нэг өөр шин нэм мэдэж аваад маргааш дахиад нэг шинийг аа тэгвэл энэ чинь юм байна гэж нэг бодох сэтгэх нь арай өөр болол ч юм уу ингээл нэг өсөж дэвжээд байдаг шүү дээ. Тэр подкастыг найз гэдэг энэ подкастыг цацагч дээр бичгэд. Зайч хэдэн толоо нэг юм бичлээ. Тэр чинь нэлен дээр нэлен дээр бичсэн байхгүй. Одоо барыг нэрэ сарын өмнө бичсэн байха. Тийм. Тэгтэл би өнөөдөр бас өөр нэг орсон подкастаа сонсоод явж хахад дахиад тэрнээс хойш сар зөвхөн нэг хэн сарын дотор бас ингэ зөндөө өөрөөр үйл явдлаад болсон байгаа аахгүй. Тэгээд найзын тухай тэрнээс хойш нөгөө найзын сэдвээр ярьсан болоод ч тэрнээс хойш нэг сарын хугацаанд найзын холбогдлолтой ингэ зөндөө юмнууд сонссон, хүмүүсээ сонссон, өөрөө ч ирэх зүйлж ботсон. Эндэргээл ингэ л яасан ч найзын тухай өө би энийг бас ярих хэрэгтэй байсан юм байна ч гэдэм үү. Аа. Юмнууд ара араас нь өө тэрэн дотоо өө ингэ шал өөр юмудаас орж ирээ. Тэгээд би дотроо хүн нэрээ баян ингэ л өөрчлөгдөл. Одоо өөрчлөгдөн гэдэг нь ингэ л нэг цангаа өөрчлөлт байгаа биш. Мэдээлэл нэмэгдээд идэх юм байна гэдэг. Мэдлэг тийм. Ойлголт мэдлэг улам нэмэгдээд л идэх юм байна гэж бодсон нэрээ санаас. Тэг ер нь аль тийм тэр угаасаа л унш нийцэг дээр л байгаа юм гэж болоо угаасаа байхгүй те. Харин тийм. Мэдлэг мэдээллийн хүрээнд. Тэг угаасаа тэг хүн чинь нөгөө нэг ямарваа нэг юм өнөөдөр жишээлбэл би найз гэдэг юм талаар сайхан юм ойлголт авлаа, сайхан одоо юу гэдэг ухаарл авлаа. Гэтэл маргааш хүм мартдаг л аахгүй ер нь бол. Хүн чинь тэрийг цаг тутам бодоол ямар нэг ухаарсан юм ингээл бүх юм ингээл ухаарсан бүх юм аа цаг тутам бодоол ингээл хичээл яд чаддгүй ш зарим юм архитуулдаг. Дараа нь дахиад тэр найз гэдэг жишээлбэл зүгээр дахиад сонсонгоо нэрээ тийш гэл ингээл дахиад хэлтэг юм нэг айгүй ингэж яваад байдаг ш. Тийм тэгээд найз гэдэг дээр нэмж хэлэхэд би сонсон тэгээд а юун дээр миний амьдрал дээр одоо өөрөө гарсан жишээнээс гэвэл найз гэдэг яг нэг хэрхэн одоо юу гэдэг заавал удаан найзлалтай биш хэрхэн яаж найзлсан тэг богино хугацаач байсан хэрхэн яаж найзлалсаа болоод юу гэх амьдралын сах найзууд болох боломжтой гэдэг би бас амьдрал дээр батлсан а тэг надад маш багаас та шороо идэж болсон ч сайхан найзууд би тэд нартайгаа одоо юу гэдэг Монгол байдаг тэг би ингээ гадаад дуудаан амтэрсэн гээд байнга холбогддгүй ч гэсэн зүгээр зундаа ингээл хаяа бие зун явж байгаа штеп байнгахгүй зун очиад уулцсан бид нэр амар зүгэл нээлттэй чөлөөтэй гоёор бие чаддаг багын найзуудтайгаа а тэгээд бас тэр найзууд маань ингээл амар сайхан өнгөтэй чамд найзууд нанд найзууд за гих мэтлэн бас богино хугацаанд найзлах хэрнээ бүр амар гоё татсан бол чад сүнч найзас надад байгаа. Айгүй бод хоцтой. Тэгэхээр бас цаг хугацаа олгочихсан юм гэж бас байхгүй тийм. Бас хэмжиж болохгүй тийм. Хамтдаа юу их туулсан, хамтдаа ямар цаг мөчийг өнгөрөөсөн тийм. Бас айгүй чухал юм. Ер нь аль маш том ойлголт тийм. Найз би хөрөөл. За, миний нэг дахиад нэг урам авсан нэг зүйл байна. Энэ л оногт. Би нөө хин нарагч надад нэг мессежээр нэг бичлэг явуулахгүй юу? Нэг өглөөс ирс. Тэгээд би нөгөө бичлэгээ өчт 2 өдөр өмчлөө. Тэгээ бичлэгээ санаандгүй үцгээ. Үцгээсээ өмнө нарагч өмнө тэмчлэг явуулж байгааг болохоор ингээд чухал бичлэг явуулсан юм байна да гэж бодлоо. Тэгэл төшөө алин найсаж найшаас удаа хоёрт нэг бичлэг ингэ төшөө тэр хамтдаа үзлээ. Нараа гэдэг нь ямар нараа аль хэдийн нараа бол аа за. Тэгээд бичлэгээ үзсэн чинь юуны талаар гарч ин та айгуул л үтсэн байхаа да. Хүний нөгөө гэр бүлтэйгээ өнгөрөх сая гэр бүлийн баярын өдөр болоод тэгээд энэ бичлэг ингээд хаасайгүй төгссөн л юм байна л да. Тэгэхээр манай сонсогчид бас сонссон мэж магадгүй. Тэгсэн ч гэсэн би сонсоогүй байгаа хүмүүстээ, мөн сонссон хүмүүстээ дахин сануулад энийг ярих хүсэж байна. Хүний амьдралын хугацаа, үлдсэн цаг хугацаа, дээрэс нь хамгийн чухал нь хайртай дотны гэр бүлтэйгээ өнгөрүүлэх хугацаа, ямар нандин чухал, ямар богинох юм бэ гэдгийг харуулсан бичлэг байсан. Тэгэд энэ бичлэгэн дээр юу гарсан бэ гэхэлэр ингээд маш олон төрлийн солонгос хүмүүсийг эмчит ингээд шинжилгээ өгүүлүүлээд шинжилгээнийх нь хариунуудыг нь өгж байгаа юм бичлэг байсан. Тэгэ шинжилгээнийх нь хариуг нь өгөхдөө нууц камеруудын тэнд байршууллаа. Тэгэд нөгөө гаднаас орж ирсэн хүмүүстэй хэлсэн эмчин. За ингээд уучлаарай таны шинжилгээний хариу гарлаа. Тэгэд шинжилгээний хариу маш муу гарлаа гэд хэлсэн. Тэгсэн чинь нөгөө хүмүүсийн царайстай ховс гэл ингээд яваал но юу вэ гэдэгэл бүгд амар гайхсан. Тэгээд эмч нөгөө шинжилгээнийх нь хариутаа ингээд хавцыг нь өгөөд өөрөө гараад өрөөнийх нь хаалгыг нь хатсан. Тэгээд би бодготой болохоор одоо нөгөө тэр хүнд хэцүү одоо үе мөчийг нь яг өөрөө ингээд ганцаараа үзээд ойлгоод боддог гэж удаад архичих шиг байна гэж ойлгосон. Тэгэл би яана энэ хүмүүс ингээд одоо хавтар мавтартай олчвал маш богино хугацаа амьдралд нь үлдсэн юм байна гэж би ойлгосон.
Тэгээд бичлэг эхлэхдээ яг тэрхүү нөө хүмүүс бүгд хэлсэн байсан байхгүй. Надад одоо 9 сар байгаа гэл, надад 1 жил байгаа, надад 7 сар үлдсэн. Тэр гэлян зинзин ингээ хариултууд өгөөд энэ бичлэг эхэлсэн байхгүй. Тэнгүүд нь биш. Тэгээд юу н жинхнээсээ яг тийм өвчтэй хүмүүс юм уу? Эсвэл зүгээр хутлааж үжиг юм уу? Яг тэр нь болохоор яг оролцсон. Тэр нь бодит юм уу? Бодит хүмүүс байгаа байхгүй юу? Жүжигчд биш. Яг өвчтэй бодит. Тэгээ би тэр хүмүүсийг харна өвчтэй гэж бодохгүй юу? Аа за за. Тэгээд нөгөө хэд ч нөгөө нэг юунаудаа өөртөө шинжилгээнийхээ хариу нэгдэг барьж сууж үлдээл царайнууд нь гачин болоод аргагүй шүү дээ. Эмч өөдөөс нь чамд ингээ богино хугацаа үлдсэн байна. Тэгээд ингээ шинжилгээний хариу муу гарсан гэж хэлчихэд гар авчиад хавцын шинжилгээний хариу өгч чиж байгаа байхгүй. Нөгөө чи шинжилгээний хариуг ингээл сөхөөл ингээл үзэл дух мухаа барайл ингээл сонин сонин царайлалхлаарч би бүрстэ нэрэ дотор шимшрэл яана гэж ингээл үзээд байхгүй. Тэгсэн чи амирх өөрхөн тэр нөгөө нэг шинжилгээний хоод хариу гэдэг дага дээр нь зүгээр юугаа бичсэн байсан бэ гэхлээр жишээлбэл 53 настай нэг одоо эмэгтэй байгаа байхгүй. Тэр эмэгтэйгийн одоо нас нь бичээстэй. За тэр 53 настай. За нэг солонгосын дундаж наслалт гэж байгаа штэ. Тэр нэг ойролцоогоор 85 л гэдэг юм байна л да. Тэгэнгүүт за танд одоо амьдрал үлдсэн одоо амьдрах хугацаа тань 32 жил. Тэгэнгүүт л тэндээс хасдгэн та одоо тэтгэврт гартлаа мэдээж ажиллахын штэ. Тэгэнгүүт нь одоо 60 эддээдэл тэтгэврт гартдаг юм шиг байна. Тэгэнгүүт танд одоо 10 жил ажил хийх хугацаа үлдсэн байна. Гэл 32-оос 10-ыг насчихаа. За та үлдгдэл нь одоо амьдралынхаа хугацаанд 32 жилд чинь нийтдээ хэдэн цагийг нь унтах вэ гэж тооцсонгууд 9 жил насагдчихж байгаа. За 9 жил 11 сар бүр хасагдчихж байгаа шүү заяа 32-оос нь. За тэгэл одоо энэ орчин үеийн нээлттэй болсон нийгэмд чинь та зургт үзнэ смарт утсанд тий одоо энэ компьютерийн ардал өнгөрүүлэх энэ бүх хугацаа дунджаар одоо энэ судалгаагаар үзэхэд 4 жил 2 сар гэж хасаа хийчихэж байгаа. За тэгэхүн нөө мэт ажилдаа явах эрэхтэй өөр ингээл ганцаар өнгөрүүлэх цаг хугацаа өгөөч өөрт нь мэдээж байгаа штэ. Дунджаар ингээд судалгаагаар гарсан юм дээр л дундаж дандаа юугаар ботсон юм шиг үлээ. Ганцаараа өнгөрүүлэх цаг хугацаа танд 7 жил 2 сар. Зөвхөн 53 настай эмэгтэйд л бодож байгаа шүү заяа. Тэгээд нөө үлдэгдэл одоо дундаж наслалт 85-аас хасдгэн өөрийнх нь 53 насны насанхтай үлдэгдэл 32 жилээс нь нөгөө ажил хийх хугацаа, унтах цаг, зурагт нөгөө телевизэр мүлгээр одоо смарт утаснуудад өнгөрүүлэх цаг, ганцаараа өнгөрүүлэх цаг хугацаа гэх бүгдийн насанхуд арталт нь 9 сар үлдчихэж байгаа байхгүй. Нөгөө 32 жилээс чи 9 сар үлдчихэж байна. Тэгээд танд 9 сар байна. Тэр нь яаж байгаа 9 сар вэ гэсэн чинь гэр бүлтэйгээ хайртай дотны хүмүүстэйгээ өнгөрүүлж чадах, өнгөрүүлж болох гэдэг. Тэгээд ингээд яг тэр бичлэг ингээд хүн болгоных дээр өөр өөрөөр батгдсан байсан. Наснаас нь шалтгаалаад хүйснээс нь тийм. Тэгээд ингээд хүн болгоны хугацаанууд нь өөрөөр үлдсэн юм байна. Тэгээд нөгөө нэг бичлэгний ихэнд хэлсэн хүмүүсийн надад 7 сар үлдсэн, надад 9 сар үлдсэн, жил үлдсэн гэдгийг хариулдсан тийм учиртай юм билэ. Тэгээд хамгийн сүүлд нь бичлэг дуусах та. За одоо та яг одоо ээж руугаа ингээд за би дараа ярий ч юм уу эсвэл хайртай хань руугаа ч юм уу хүүхд руугаа ч юм уу одоо хин рүү ч гэдэм тийм. Ээж аврагаа нэг ялангуяа. Ээжв завгүй байна дараа яри. За тэгж байгаа бол энэ удаа очиж чадахгүй нэ. Энэ амралтын өдөр би найзуудтайгаа уулзахаар болсон. Дараа уулзъя гээл. Ээж за би тань руу ирэх 7 хоногт яри гэдэр гэл ч юм уу. Яг тиймэрхүү ингээд хойшлуулж байгаа тэр шалтгуудыг ингээд бичлэгийн төгсгөлд оруулсан байсан. Тэгээд юмыг бити хойшлуулаарай. Гэр бүл хайртай хүмүүстэй өнгөрүүлэх цаг ерөөсөө танд ийм богинохон үлддэг шүү. Ингээд энэ бүх юмны дунд гисэн баахгүй. Тэгээд бичлэг дуусах гэж. Тэгэл энэ ишлийг үтсэн ч гэсэн өөрөөр хүнд нөлмс сэлгэнэл. Бүр амар сонирхол болоод тэнгүүтлээ. Өөрийнхөө ингээл юу бодож үзмэр сагж яахгүй. Тэгэхээр чин манай Монголын дундаж насл чин 75 заяа. Эдгэр чи бүр 10 жилээр илүүгэр бодод нь штэ. Тэгэхээр чин 75-аас одоо за одоо хоёлаа жишээлбэл ингээл бодоход 75-аас за 30 насыг хасъя. 45 үлдлээ. Сонсоход бол хэцүү юм шиг боловчиг одоо насл чин магадгүй дундаж насл ч үү дээ. Тий. Цаашаа 45 жил за амьдрах юм ээ. 45-аас чинь энэ хүн бид нар чи хэдэн жил ажил хийх вүлээ? Одоо би чи 30 таа гэдэг чинь 55 хүртэл ажиллах хэвээр шүү дээ. Тэгэхээр чи 25 хаслаа. 20 жил цаана үлтлээ. 20 жилээсээ би за энэ ихч бол 32 жил 9 жил нь унтах юм байна. Тэгэхээр бид нэр одоо 9-өөс илүү жилээр унтэн шүү дээ. Залуу хүмүүс юм чи 53 настай хүн 9 жил цаашаа унтна гэж байгаа юм чи. За дундшлал 15 жил унтлаа гэж бодъё. 5 жил үлдлээ. 5 жилээс бид нэр хитэн цагийг компьютер, гар утас, смарт юмны хаард өнгөрүүлж байгаа байлээ. Хитэн цагийг бид нар ганцаараа ингэ өнгөрүүлдэг билээ те.
Тэгээл ингээл хасангууд нөгөө 5 жилээс хасагцараа нэрэл гэр бүлтэйгээ байх хугацаа чинь яг ингээд өдр шөнөгүй хамт байлаа гэж бодоход л нэрэ үсрээл 1 жил 2 жил байх юм байна л да. Тэгээ ингээд бодонгод амар жоохон цаг ингээд яг ингээд тооцоо гаргаад ингээд бодоод үцгэрсэн амар юм а тий. Харин тий. Тэгэл нэрээ эн чинь тэгээд энэ тэр богинохон хугацааг ээжтэйгээ одоо бидний хувьд бол байгаан маань ээж маань. Тэгэхээр ээжтэйгээ өнгөрүүлэх хичээх нь байна. Өөрийнхөө хайртай гэр бүлтэйгээ, эгч дүүнэртэйгээ дингэл ингээл өнгөрүүлэх өөригөө ингээл зориулах хүмүүс гэхэлэр айгүйх байгаад байгаа байхгүй юу? Тэгэл ингээл би бүр тэр өдржөнгөө амар сонирн болоод бүр ингээл хоолоо зэнгэр алдсан юм. Тэгсэн чинь төвшөө тэр бичлэгийг үзнэ. Бас ингээл нөлөөсөн зэнгэрэл амар сонирн бол хоёс тэнэрээ яа. Одоо удахгүй ингээл шивэдээс явах юм чам. Юундэр ээж дээр очиж хоо нэ. Тэгээд ээжтэй тэр болгон байм байгуул төснэрээ уулзах чадахгүй Монгол явчих юм бол. Тэгэхээр хоёлаа шивэдэд байгаа ээжтэй одоо л цаг хугацаа гарахгүй бол хүүхд төрсний дараа цаг хугацаа гаргаж чадахгүй. Тэгээд Монгол явчих юм бол бүр хэсэгтэй ингээл ээжтэйгээ хаяатал уулзна. Тэгэхээр хоёул хэрвээсэл одоо өнөөдөр арай эсвэл маргааш арай өнөөдөр арай ээж дээр очиж чам нэгэл. За тгий гээл тэгсэн чинь маргааш нь дахиад бид нэг юм төлөвлөсөн өглөө шүү дээ. 7 цагаас нь хасын 60 бичих хэвээр хийх хэвээр ингэж таа гээл нөгөө л нөгөө нэг яг энэ бичлэгэн дээр гардаг шиг хойшлуулах юмнууд ингээл би олчихж байгаа байхгүй. Тэгэл хоёлаа за ерөөсөө хоёлаа нэг өдрийгээ бүтэн ингээд ерөөс юу ч хийхгүй. Одоо ерөөсөө хасын 60 подкаст модкаст ямар ч юм төлөвлөхгүй тэр өдрийгээ хаос орхиод тэр өдрийг яг ээж дээр очиж чахныг за тгий тгий тохирч байгаа байхгүй. Гих мэдчлээ ингээд нэрээ бодсон чинь бид нар ингээд нэг хайртай хүмүүстэй цаг маш бага гаргадаг юм байна гэдгийг ойлгож авсан. Тэгээд наад их нэмээд итгэхэд хүн юу нь яа тийм шинхэ санагтаад дий яг миний л бодол шүү зөв бүрөгийн санагдах байх. Одоо жишээлбэл ингээд аавга алдсны дараа тийм ингээд олон жил ингээд эргэл бодохоор тухайн үед ингээд аав яг ч муухай ааш гаргац юу ааш гэдэг юм тийм өвчтэйг нь ойлгохгүй сэтгэл зүг нь ойлгохгүй ингээд хэлсэн шүү дээ муухай ааш гаргахтаа гаргаал уурлааш хэрэгтэй илтч юм уу те аавга өвчтэй үед нь халамжлах нь яваа гэлээ ардаас нэм харамс хамнад аявах байдаг а тэмгүүд яг өнөөдөр ээж маань хажууд байна байгаад байна гэтэл яг хөө ингээд боломж шатлах хараар халамжлаад байгаа юм шиг хэрнээ яг эцсийн дүүд одоо юу гэдэг нь 10 жилийн дараа ч юм ээж маань байхгүй болчлаа хэд бас дахиад тухайд ээж маань ихгүй яавдаа энэ юм яавдаа гэл бас тийх баха харин тэ яг тийм тэгэхээр ингээд хүн минийх ойлгоод байгаа юм шиг хэрнээ яг байхгүй болсны дараа л хүн илүүгээр их ойлгож харамсдаг юм шиг байна. Юмны хавцаг нэг нь ойлгохтой юм уу та тийм. Тийм. Одоо жишээ нь ингээд таньдаг хүмүүсээс ч юм уу ингээд аав ээж нь хоёулаа байгаа хүмүүс нэг л аавгаа нэг л нэг хайхардгүй ээж ээж гэл хит. Тэгээ бид нар чинь нөгөөний аавгаа эрт алдсан болохоор ингээд аав маавгаа байгаа дээр хайрлахад яад байна л гэж бодогдоод идэж таарна да. Аав мартгаа модалцал аавгаа үл тоогооч ч юм уу нэг таньдаг хүмүүс ингээд анзаархаар. Тэгээ бүр тийм тэгээд байгаа байгаа дээр наа гэж нэрээга хайрлаад би ч сая бас нэг нөгөө нэг чила лектор нэг чила гэдэг нэг зал байдаг да. Тэрний нэг хальт юуг нэг лекц сонсгоод эхлүүл эхлэлтээр нөгөө нэг нэг аавын тухай нэг дуу байдаг штэ. Дуу чинь бол мэдгүй. Авига саналаач гэдэг нэг аин. Жахлан уу? Амар гоё дуу. Жахлан бишээ. Аа идэр жахлаа шүү би чинь сансан аа сансан шүү сансаа оо юулээ амар гайхтай дуу аавига би чинь үлүүлээ би тэр дууг ингээд нэг хүн анзаардаг хүлээсэн байсан сонсож байгаа та тэгээ тэр яг лекц ингээд лекц гүн чи ингээд айгүй гоё юм сэтгэл татралуу одоо сэтгэл рүү хөндсөн сэтгэлийг хөндөж чадсан гоё юм ярьж эхлээл тэгээ л яг тэр дуу явангуут би шууд уйлчих Юуш та аа маань тухай их оны тухай ч юм уу дуу сонсоо хийжээч үйлч аа үйлч нүдэн нөлөө цэлэндүү байсан чинь ингээл яат чинь нэг аава сонсон ч юм уу бүшүүд нэг амар уйлал айгуу надаа эмзэг туссан юм. Тэгээ энэгээр юу их гэдэг вэ гэхээр хүмүүс маань ингээд аавыгаа ч юм уу ээжиг яг хажууд байгаа дээр нь сайн хайрлаарэ чадлын хайраар дараа нь аль болох харамсахгүй гэж угаас бол байхгүй байх юм яагаад баг харамсахын тулд чадлын хайраар цаг гаргаж хайрлаж тэ ярилцаж ойлголцож халамжилж агараа л гэж хэлмээр энэ да. Тийм шүү дээ яг үнэн тий. Тэг би бүр өнөөдөр яг энтэй ярих гэж байгааг уйлдуулж мэдсэн юм шиг өнөөдөр талархал дээр бүр ээжтэй талархах гэж утсан. Яасан гэсэн чинь би сая альтруу ээд дүнгэж яг тантай ярих юм ээжтэй уцаар ирсэн. Тэг ярьсан чинь хөөх юм нөгөө нэг хардаг маа маань гэртээ харьжээ. Манай их чи одоо том их чи багыг нь ээж харж байгаа шүү дээ гэртээ. Аха.
ажлын 5 өдөр нь харангуут ахсан бүтэн сайд нь нөгөө маа маань гэрте хайрт гээмэ баана. Тэр чи одоо ойгаар 2 хүрэх гэж байна шүү дээ. Тэгээд гисэн чи хин ээж тэгнэ. Нөгөөд чи одоо 24 цэцэрлэг байдгийн юм шиг лээд нь шүү дээ. Ахсан бүтэн сайд л гэрте хайрдаг мэрдэг гээл ярихгүй юу? Оо за тийм юм уу гэл ингээл ярьчихсан чи ээж тэгж байна. Яа наа одоо би ингээд юуний цацаагийнхаа хүүхдүүдийг харж өгч тусал ингэж харж өгч чадаагүй. Би цацаа маа надаа гомддгийн биш байгаа да 3 3 хүүхд байхад аль нэг нь ч ингэж би гэгээлэн карж байгаа шиг ингэж одоо гэртэй байлгаж ингээд харж тус нэмэр бол чадчихагүй. Тэгэхээр би отаастай цацаадаа санаа зовоод одоо энэ өнөрөөгийн энэ жоохон нэг гар дөрөө айтайхан том болчих юм бол л одоо би цацаагийн хүүхдүүдээс харж өгч туслая гэж бодож байгаа гинэ. Тэгэхээр би дотроо ингээл хөөр химийн тэгэл ингээл ерөөсөө өөр өөртөө ингээл ажил өгөөгөл. За одоо би тэх ёстой. Одоо би тэхгүй болохгүй гэл ингээл өөр өөртөө шин шин ажил зохиохоо л ингээл тэгснээ надад тэгнэ. Одоо тэгсэн чинь энэ 5 сарын одоо 24 ээж нааш ирэх гэж байгаа шүү дээ. Ирэх гэж байгаа зориулсан хөөр химийн манаа хүүхдгийг харахад харж өгөх гэж ирэх гэж байгаа. Тэгэнгүүт ээж тэгж байгаа. Би яхалаараа танай хүүхдгийг одоо тэгээл сайхан нар сэлхэнд гаргаад гатар модор аваа явуучихтай уншаа суучихад амар англи хэл сурна гэд англи хэлний цовруулсан мавс. Тэгээд танай хүүхдгийг гадаа салхилуулаад суучихтай би англи хэлээ жоохон зөвшөөрүүлээд авдгийм үү гэж бодоод гинэ нэг өөр. Тэгээд би дотроо ийж таамаар их талархсан. Яг тэгэхээр ерөөсөө ямар ч хариу нэхээгүй тийм хайраар хүүхдүүдийнхаа хүүхдгийг яг харах ёстой гэд бүр өөртөө ингээ бүр гүн итгэцсэн. Яг ингээл би тэгхэл ёстой гэх тэрэндээ бүр ингээ өөрийгөө хүчилдэг, шахдаг. Яана би тэрнийхээ хүүхдийг харж чадсангүй гэх тэрэндээ өөрөө өөрийгөө буруутгадаг. Энэ бол та Монгол ээжэс гарах л зан штэ. Тэгээ би гинт өрөвдөд за яг хаа ээж одоо ингээл манай хүүхдийг харна гэл амар том цэрлэгтэй мэдээж ирнэ. Ирэнгүүт нь би айл болох ээжэр мэдээж хүүхдээ айл болох харуулахгүй гэж яана. Тэгээд энд ирсэн дээр нь харин ч сайхан амрааж аваад явуулна гэл дотроо ярэ бодоол. Би бүр төшөө захиал. За одоо ээж ирнэ гэдэг нь өдөр шөнөгүй хүүхд дараал ингээл ятраал ингээд суухын нэр бишээ. Хоёлаа ээжийг энд ирсэн дээр нь сайхан амраагаад юм үзүүлээ тэгээ явуулъя. Тэрнээсэл нэлх хүүхдээ хоёлаа л өөртөө аав ээж нэмчи хариуцлага өглээгээд өөртөө яг л харна шүү гэлээ тохиролцол ээжиг байгаа 3 сар тэр их хүүхд байнг төрүүлж ятраахгүй шүү гэлээ ярилцал. Тэгээд ээжтэй л бүр амар талархмаар санагдсан. Тийм шүү. Яг эн чинь яг хамгийн гол нэг үнэхээр л Монгол ээжтэйс гарахсан байхгүй. Тэгээд шивэдийн нэгэн олон жил амьдарч байгаа яг ингээ анзаархаар эднэр бол тэгж арч 30 хараад нана Монгол ээж нар шиг идэж тэгж суудаг хүмүүс биш. Бүр зүгээр ээж хоёр цаг хоолнорлоо хэд цацтай хоолн хамаагүй төлдөг ийм хүмүүс юм чинь. Тэгээ зөндөө бол ингээл хүмүүсийг харж илаа. Тэгээд арчтайг харж өгөхгүй шүү дээ. Ямар ч тийм байхгүй Монгол шиг тийм ерөөсөй байхгүй. Бүгд цацтай амьдралтай аль аль одоо өөрөө хариуцлага өөрөөсөө өөр нь хизээч нэг нэндээ одоо манайх шиг туслаад өгөө чамаас нэг гэдэг үү. Тэрнгээрээ нийтлийн одоо аах юм байгаа мухач юм астай байгаа тийм. А Монгол талхаар миний бодлоор хит аав ээж байгаа ингээд хүүхдүүдэд харуулах ёстой юм шиг хөшрөнгөөт нь аав ээжгээ харуулад өөртөө ажил төрлөө гээл тийм. Өөртөө хүүхдээ өсгөхгүй ингээд өөртөө хаваа одоо үүрэг хариуцлага өгөхгүй хит аав ээж байгаа хөшөртэй байна. Хүүхдүүдэд харуулдаг нэг тийм байдаг шүү дээ. Тийм. Тийм. Тэр нь аав нэг хүүхдэнд нь ээж нэг хүүхдэнд нь ингээд нэгсэнд аав ээж хоёр тустай байдаг шүү дээ. Тийм яг тийм. Хөнгөө насаараа хүүхдүүдэд өсгөж хүмүүжүүлж ингээд насны бүхсэнд ингээд жаргаа цаах өөр ачаа ингээд хай явуулцгаа даа ингээд жаргаа суучих байтал ингээд хүүхдээ ач нарыгаа хараал тийм ямар ч таагүй. Одоо жишээ нь ээжтэй ярьж хахад ээж ингээд найзтайгаа уулзахээр бүх завгүй байдаг ч аах хүүхдээ хүүхдэрдэг бүх дандаа ачтайг хартаг дандаа завгүй. Ээж нэгтэй завтай байдаг байлаа шүү дээ. Тэр үед ингээд ээж тайснаа нүхтэй уулзч нь яаж ин чөлөө цагаараа юу гэж янэ тэр гэл тэгэхээр бүгд л үр ач тавуулдаад ингээд завгүй яад гэдэг юм аа найзууд. Тэгэхээр угаасаа л Монголын нэм юм шүү дээ. Тэгэхээр тэрийг нөгөө нэг хит бас ингээд харахгүй байгаад танадаас муу санагдаад үү. Үр ач тагаа ойрхон байж хүүх одоо хүүхдээс гоё энерги авч ирч хүч сайхан мэдрэмжүүдийг аваад бас тий гоё шүү дээ. Тэгээ уудэж ингээд 9 шидэм бодоол хүн чинь хит завтай ахтас магад стресс тийх магадлалтай шүү дээ. Дими юу гэдэг нь 9 шидэм бодож өөрөө дими стресс түлхэ орно. Хаяада нэг үр ачтайгаа инээлдэ зугаацаад тэгээ байгалаас гоё. Яг энэ хамлаатай болчвол надад зүгээр санагдаад тий. Хит нэл банк хөвгтө дааруулаад өөртөө ажил төрөлгөл бүр хит бүх юма ээж автаа даатахгүйгаар. Дээжгээч сайл болох тэхий хичээдэг. Тэгээд одоохонд бол ялтчгүй хичээ хөтлөлтэй нөгөө ч яхаа цэцэрлэгт явдаг. Тэгэл оройдоо л нэг ээж хаалт хараа. Тийм бил.
Тийм. Ямартай ч уйдах завгүй тэгээ байжлаа ээжтэй. За тэгэхээр Тийм манай шүү. подкастын сонсогчид бас ээж аав нарыгаа нэг сайхан хүүхдээ харуулж байгаа бол тий сайхан амрааж байгаарэ. Дээрээс нь аав ээжтэй урам өгж байгаарэ. Аав ээж нар ерөөсөө урмыг их хүсдэг юм билээ. Тэрнээс л одоо бэлэгсэлт одоо илүү дутуу юм хүн Тийм, биш. яна. Зүгээр л нэг сэтгэлээсээ ингээд хэлэх тэр баяр талархлын үг эсвэл одоо нэг жоохон гаргах сэтгэлийг хүлээд юм билээ. Яагаад ээж ярьчихсэн шүү. Юу ээж та яаж энэ хүүхд тарыг ядарж ийнү гээл надаас нэг л асуучих юм бол болно гэдэг байгаа шүү. Тэгээ надаас тэгж асуухгүй болгаад л гомдоод идэв гэсэн. Яг тэг өөр орж ирээл хүүхдэд төрүүлж асуугаал хүүхдэд миний юу яасан миний хүүхд яасан гэд хүүхдийн өдөр чинь зодцсон юм шиг. Намайг би хаана яаж энэ ээж хүүхд тараа ядарж ийнү гэж төрүүлж асуугаасэй л гэж боддгийг гэж ярьжсэн байхгүй нэг удаа. Тэгэхээр яг л нөгөө ээж аавнаар хөрх юм яг тэгж сэтгэлийн ямиг л их хүлээж харж идэг юм шиг байна лээ. Тэгэхээр манай сонсож байгаа подкаст сонсогчид маань яг өнөөдрийг ярьсан сэдвтэ уялдуулад яг одоо хэрвээ таны ээж аав нь эсминд байгаа бол утастаа эсвэл очоод нэг сайхан сэтгэлийн тийм кафе гэж автаа бас өгөөрэй, ийм гоё шансыг цаг хугацааг гаргаарай гэж бас хүсмээр байна. Тэгэлгүй яхаа. За тэгээд ерөнхийдөө өнөөдрийн маань таны талархлыг сонсөе. Талархал юу яасан ш нь? Манай хүүний хөөрхөн би чи нөгөө аль болох нөгөө торон гялгар утнаас татгалзаад бүр яг 100% бас чадахгүй л байх. Хэцүү байна. Яг үнэндээ. Гэтэ бас нилээн өндөр хөвтэй татгалзаж чадсан. Тэгээд нөгөөдхөө ингээл одоо тэр чинь ингээд би байнга тал тиймэрхүү байдалтай байгаад та манай хүүхд мөх тарж байгаа ш. Тэгсэн чи надад хөдөлмөрийнхаа хичээл дээр амар хөөрх юм даав уут аваад аваад. Эрэгтэй хөхөт. Тэгсэн чи хамгийн сонь нэг шивэдэ одоо сургалтын систем үйлчлэх хөдөлмөрийн хичээл нь одоо одоо юу гэдэг мужааны ажил хийсэн бол бүгдээрээ л эрэгтэй эмэгтэй хамаагүй гэдэг. өөртөө Аа, сонголт ир чинь. юм гэж ялахгүй. Одоо тийм юм ойх бол ир юм ялахгүй ингээд юу гэсэн айгу хамаагүй. Монголд ч яг мужааны нэрхтээ эмэгтэйчүүдний тавуугаар юм хумнаагаад Ой, гэж юм ойх чинь тал явждаг байлаа шүү. Юурээс тийдгүй юм байна. Тэгээ манай хүүч өмнө нас нэг дээр мэр бас хит хит юм ойсон юм. Яа л үү. Тэнгүүтээ надаас дээр юм ойсон. Тийм юм ойх таамар муу надаас. Надаас дээр юм ойч гэснээ. Надны хөрх юм уут ойцсон. Нүт наймаар чанартай бүр ингээ хоёр морь тахурлаа 100 таа. Тэнгүүт нь яг юм дундаж хэмжээтэй ингээл барайл цүнхний орон барай авчиход амар хасаархан. Тэгээ би бүр нэг хоёр өдөр тэр цүнхний барь уута бариад цүнхнийхээ орон барай авсан амар хөрхөн. Тэгээ нөгөө тэнд амирх баярлаад ээж би танд энийг ингээ ясантаа ингээ пластик юм уут байха болсон гэж. Тэгээ тэрэнд нь айгүй талархаа суулжилаа. Тэгэхээр уйлдуулаад хэлэхэд одоо эцэг их бид нар чинь тэг үйлдэлээр өгнээс илүү үгэлж яншгаас илүүтэй үйлдэлээрээ л хүүхдүүдээ илүүтэй л хүмүүжүүлдэй байндаа л гэж бодчихлаа. Та нөгөө нэг төдөр хэлүүлээ болтоход үрчээсээ уут мөн үү? Харуул гээ. Үгүй. А тэр биш, тэр биш. Тэр чинь яг зориулт юм зүгээр юм дэлгүүрээс авчихсан утгагүй. Яагаад вэ? Би чам дараа би стори дээрээ тавьчихсан. Чи одоо тест брэндийн уутнаас илүү үнцэнтэй юм биш үү? Тэ надад л амар үнцэнтэй авахгүй чи тэр хайрлаа. Тий, тэр үгээр ч гаргамаар юм биш тий. Тий. Тэ өөрийнхөө өрөөнд нэг дэр аяад ирсэн ба. Эхнээсээ өнгөрсөн 7 хоног найзын төрсөн өдөр болсон чинь манай найзын төрсөн өдөр гэсэн бас сургууль дээр хөтөлмөрийн ажил дээр юм хөрхэн дэр аяад ирсэн. Нөгөө тухай биелгээд авахгүй. Яргүй тийм. Би найзтай дэрээ өглөө гэж орсон шне гэрээ хажид үү. Тэгээд хүүтэй л их баярлаа. Тэгээд юм болгон дээр том шиг хар багаас нь л ер нь том үнтэй харсаж байгаа юм шиг айгүй илэн даалгаа яриа сурцсан дөө. Тэгээд том үнтэй байгаа юм шиг надад найз ор найз шиг ингээд зөвлөө одоо сэтгэлээ маш хасаад хөрхөн байдаг хүүтэй их талархмаар байна. За. За өнөөдрийн подкаст маань маш сайхан бас болж өнгөрлөө. Ярилцлаа. Тэгээд жоохон тийм жоохон чин сэтгэлийн талраг ярилцлага болчихгүй яа. Би ч баг аав маяг яриад жоохон өмөлцөнгүй тий. Байлаа өмөлцөнгүй л байлаа тэгэхээр манай сонсож байгаа сонсогчид бас өөртөө сэтгэлийг комент оруулцгаарай. Тэгээд та бүхнийхээ комментийг унших болгонд маш сайхан байдаг шүү. А дээрэс нь ирэх 7 өдрийн 5 өдрөө хагас өдрөө дахин та бүхэнтэй мартагчтайгаа уулзах болно. А бусад өдрүүдэд буюу
тав төтөр болгон орж байгаа подкастууд маань олон янзын өөрөөр зочидтай, хөвшлөнт засагчдэр маань оролцож байгаа. Харин хагас өдөр болгон танд хүрж байгаа энэ амралтын өдрийн подкаст маань эрэх тэр 7 өнгийгөө их хүчээр цэнэглэх, урам зориг авах, тэр сайхан мэдрэмжүүд түгээхээр март эхчүүдэр маань өөртөндөө дадал зуршил бий болгохын тулд аль болох эрэг одоо урам өгөхөөр тэр талрах хүч зүйлүүдийг түүж ингээд сонгож авч ярьдаг ийм подкаст байгаа юм шүү. Тэгэхээр энэ нэг манаас ингээд хоёр өөр тустай подкаст байгаа гэдгийг маань мэдээд аваарай. За тэгээд эрэх 7 хоног амжилттай, үр бүтээлтэй сайхан өнгөрүүлээрэ. Мартагч бас сайхан өнгөрүүлээрэ. За тийм ээ. Баярлаа. За тэгээд хоёулаа дараа эрэх тавтахад эргээд ярь. За. За баярлалаа. Баярлалаа.